хэрэг. За миний ихэд одоо ногоон боловсролын бодлого тогтолтой үүч ногоон хөгжлийн яаж нөлөөлдөг юм бэ гэсэн утгатай. За тэгэхээр саяын миний яг өмнөх илтгэрчийн юунаас харагдчихээн л да. Байгалийн ургамлын тухай хууль 95-аас хойш өөрчлөгдөв үг нэ. Тэгэхээр чи 20 хэдэн жил болж байгаа хууль юм байна. Бусад хуулиудад бүгд өөрчлөгдөж байдаг. Яг ногоон хөгжлөлтэй холбоотой ийм хууль өөрчлөгдөггүй гэдэг нь бол одоо миний итгэлийн үндсэн бараг фид эндээс гарч ийнү удаа гэж ингэж бодогдож байна. За тэгээд маш гарахгүй нь. За тэгээд энэ дээр болохоор зэрэг би бүх боловсрол бүх бодлого биш ерөнхийдөө боловсролын бодлого маань ногоон байна уу? Хөрөн байна уу? Бор байна уу? Утаан байна уу гэдгийг л гол нь тодруулах гэсэн байхгүй юм. За тэгээд саяын бас энэ өмнөх илтгэцийн урд тал тавьсан даваа докторийн илтгэлч гэсэн бас яг энтэй бас холбогдно. Яагаад гэх юм бол энэ яг тэр Монгол орны усны нөөс яаж хомсдож байна бодвол би айн илтгэлээр нь байсангүй тэн дээр бас гарсан байх л да. Айн нөөс яаж холбогдож байна гэд. Тэр энэ болгонд одоо тэр боловсролын бодлого гэдэг рүү би анхаардаг хандлах гэсэн юм аа. За тэгээд гүйлгэчихтэй мэдэ. За энэ дээр одоо болохоор зэрэг энийгэ дард юм уу? За ногоон ойлголт, ногоон хэрэглэгч, за ногоон зан үйлийг эрхэмдэгч, ногоон хотдан авч, ногоон амьдралын хипма гэдэг бүх юм ногоон гэдэг. За тэгэхээр зэрэг энэ бүгдийг ногоор утгах чинь энэ хэцүү юм байна. Би одоо сайн чадахгүй юм шиг байна. За одоо. За энэ дээрс ингээд харахаар зэрэг боловсролын бодлого нь ногоон байж ч энэ бүгд ногоор ноо. За тэгэхээр энэ боловсролын бодлого ногоон болвол энэ бүхэд ногоон болно. А энэний эсвэл бол ногоон нийгэм мэдээсэл тэг тогтвортой үйлчлэлнэ гэсэн ийм л үндсэн санаа байгаа юм да. За тэгэхээр асуудал бол боловсролын бодлого ямар өнгөтэй байна вэ гэсэн энэ асуудал. За энэ дээр би ганц хоёрхан одоо жишээ авъя. За Монгол улс ер нь ямар байна вэ? А жишээ хэм бол одоо усаар ямар байна вэ гэдэг дээр энд авах гэж байна да. За энэ тохиор зэрэг мянган хөвлийн зорилтын нөгөө ариун цэврийн хангамж гэсэн ийм одоо ихсруулж байна. UNICEF дэлхийн байгаль юу эрүүл мэндийн бодлоос гаргасан. За энийг та бүхэн хаа. За энэ ганцхан цэнхэр дотор ганцхан шар байж идэг. Энэ дотор ганцхан шар байж идэг. Шар нь юу юм бэ гэхдээ зэрэг ерөнхийдөө болохоор зэрэг үндний усны хангамж ариун цэврийн хангамжаар Монгол улс бол хаавар байгаа гэдэг энэ дээр гэрчилж байна. За уг нь бол энэ хоёр хөрштэйг адилхан байдаг гоё тийм ээ. За дараачих нь болохоор зэрэг бас нэг слайд байна. За энэ дээр болохоор зэрэг бас нөгөө сайжруулсан үндний усны хангамжаар бас ямар байна вэ гэдгийг ингэж харуулсан байна. За энэ дээр Монголыг харахаар зэрэг энэ жоохон сайн харагдахгүй юм да. Монгол бол энэ байгаа юм. Энэ байгаа юм. За тэгэл хамгийн одоо нөгөө ядуу дунд зэрэг гээд нөгөө 20 хуваар хүн амын бүлгийг хуваадаг. За энэ бүлгүүдэд ямар байна вэ гэдгийг ингээ харахаар зэрэг Монголоос доошоогоо энэ орнуудыг хэрэв тодруулаад харах юм бол дандаа Африкийн орнууд байгаа юм. Энд Тайландс ихэж байгаа. Тэгээд Египет гээд явж байгаа. За тэгээд доошоо болохоор зэрэг манай доор шийдсэн Камерун, Зимбабве энтэр гээд тэгээд одоо Мадагаскар зэрэг яг энэ утгатай. Тэгэхээр зэрэг бид нар болов тэр үндэсний усны хангамж, ариун цэврийн хангамж гэдэг юмар бол Монгол орон нэлээ одоо доогор байгаа гэдгийг эндээс харж болохоор байна. За дараачийнх нь болохоор зэрэг за энийг үүтгэж. За энэ болохоор ер нь дэлхий яаж өөрчлөгдөж гэнэ гэдэг үзүүлсэн слайд байгаа. За дараачийнх нь бол сайжруулсан үндэсний усны усаар хангасан хүн амын хувь гэх юм бол 50-аас доош хувьд Монгол орон орж байна. Энэ одоо олон синхэр дотор ганцхан шар өөр шар хаа байна вэ гэхдээ зэрэг Африкийн хэдэн орнууд байна. За тэгэхээр энэ дээр бас одоо Монгол орон ямар байна гэдэг нь энэ дээр харагдаж байгаа. За дараач хэлэх нь болохоор зэрэг энэ нөгөө цэвэр усны нэг хүнд цэвэр усны хангамж. За манайхан хүн цөөн болохоор нэг хүнд оногдох нь их хараад байгаа. Хүнсийн шатаа бусад оронтой адилхан 3 сая 30 сая ч юм уу. За 300 сая байх юм бол бүр одоо өнгөрөө тийм. За тэгэхээр зэрэг 3 сая хүнтэй мөртөөсөө энэ дунд байгаа юм. За дараа нь усны стресс буюу одоо тийм 2040 он хүртэл одоо усны асуудал ямар хөө туснаа гэх юм бол манайхан нөгөө л одоо хамгийн их хай эрсдэл гэдэг дээр хамгийн өндөр эрсдэлтэй гэдэг дээр ингэж байгаа. За дараа нь энэ дээр бас нэг нийгмийн мэдээсхийн төсвөрлөх чадварын индексгээд бас нэг үзүүлэлт байна да. Энэ бол 2013 онд гарсан байлээ. За нийгмийн мэдээсхийн төсвөрлөх чадварын индексээр ингээд Монгол орныг аваад үзэх юм бол бас нөгөө их өндөр эрсдэлтэй гэдэгт байна. За бүр их бүр айхтар гэдэгт бол нөгөө одоо Африкийн хэдэн бидний шоолдог
буура хөвчлөлтэй гэдэг энэ хитэн орнууд. За тэгээ тэрний дээр болохоор зэрэг өндөр өштэй гэж Монгол орн байна. За тэгээд эндээс ингээ харахаар зэрэг Монгол орн одоо бусад юмнууд нь ингээ харагдаж байна тий. За ингээд үсгэр зэрэг бид нар энэ болгоны чинь хаанаасаа суурин тавих юм бэ гэх юм бол дунд сургуультаасаа эхлэх хэрэгтэй. Өнөөдөр энэ сууж байгаа бүх хүмүүс дунд сургууль төгсөөгөө хүн гэж байхгүй, ерөнхий боловсрол эзэмшээгүй хүн гэж байхгүй. За та нар намайг энд гарч ирж байгааг учрыг бас ойлгож авах. Би газар зүйн хүн учраас газар зүйн боловсролыг л энтэй одоо холбож ярих гэж оролдож байгаа юм аа. За гэтэл одоо 21-р зуун эхснээс хойш 21-р зууны хичээл, 21-р зууны багш, 21-р зууны чадвар гэж шинэ нэр томьёо ойлголт бий боллоо. За 21-р зууны цөм хичээл гэдэгт бол энэ 9 хичээлийг авч үзэж байгаа юм. За энэ дотроос газар зүй тусдаа түүхэн тусдаа явд юм байна. А байгалийн ухаан буюу science гэсэн хичээлүүд нь болохоор физик, биологи гэдэг ингээд энийг оруулсан хичээлийг дунд нь ингээд нэг багц болгоод явд юм байна. За гэхдээ Монгол болохоор зэрэг ийм хичээлүүд үүсэж байна. За энэ бол ерөнхий улсын дунд сургуулийн дунд ангийн сургуулийн төлөвлөгөө сайдын 2015 оны 6 сарын 10-ны тушаал. За энэ тушаалаар ингээд үсгэр зэрэг нөгөө байгалийн ухаан чинь дотроо бүр хэсэг хэсэг болоод задарсан. За эндээс их эсрэг байдалтай байгааг ингэж харагдаж байгаа. За тэгэхээр зэрэг дэлхийн нийтээр ингэж явж байгаа. За энэ бол ганцхан юуных бас биш. Энэ ОСТ-ийн орнууд олон улсын эдийн засгийн ажиллагааны орн. За гэтэл манайхан яагаад энийг дагахгүй байна гэдэг нь санаатай бөгөөд санамсаргүйгээр гэж ингэж хэлчихэж байна. За дараа нь 21-р зууны одоо глобал сэдвүүд гэдэг дотор юу орох вэ? Жишээ нь одоо глобал асуудлууд. Тэгэхээр саяын бүх асуудлууд энд орно. За байгаль орчны боловсрол гэдэг бүр тустай ингэж орсон байгаа. Тэгвэл энэ сэдвүүд нь манай одоо боловсролны бодлогод яаж тусч байна гэдэг асуудал байна. За ингээд газар зүйн хүчит рүү ингээд оръё. За ингээд газар зүйн хүчит рүү ороход бол 1912 онд анхны сургууль байгуулагдсан зааж өгсөн энэ хичээл ингэж олон нэрээр өөрчлөгдөжээ. За сүүлд нь одоо боловсролны бодлогод ялангуяа энд та нар харж байгаа их сүүлд рүүгээ нэлээд өөрчлөлт нь төрөгссөн. Стандарт гэж байснаа дараа нь үндэсний хөтөлбөр гээд дараа нь цөм хөтөлбөр гээд одоо тэгээд цөм хөтөлбөр гэдэг чинь юу юм бэ гээд одоо их маш их яриа үсэрч байгаа тийм. За ингээд үсэхэр зэрэг ерөнхийдөө газар зүйн хүчилтүүдийн ингээд аваасхэр нэрийн хувьд ингэж өөрчлөгдөж ирсэн боловч энд данд орчлоо 2012 он юм байгаа юм. 12 оноос эхлээд 6 дугаар ангидаа газар зүй гэдэг юмыг Монгол хөөхөд үсэхгүй болж тасарчж байгаа юм. За тэгээд 7 8 9 гээд ингээд явж байгаа. За одоо цагийг харъя. За цагийг харахаар зэрэг 7 хоногт орох цаг юу жилд орох цаг энэ. За ингээд явж исэн чинь 2012 оноос эхлээд 8 9-р ангид бол 35 35 35 цаг 7 хоногт ганцхан цаг үсэж чинь. За энэ нь яг ямар одоо 8 7 8 9-р ангийн цагууд нь ямар газар зүй юм бэ гэхдээ зэрэг яг Монголын газар зүй. Юу одоо саяын тэр даваагийн хилээд байгаа тэр нөгөө усны өөрчлөлт усны нөөц мөөс гэдэг юм чинь үсэх байтугай. Тэгвэл Монгол орн бол их сантад нэг Азад энэ төр байдаг гэдэг ингээд өнгөрч байгаа. 7 хоног ганцхан цаг үзэж байгаа байхгүй юу? За тэгээ одоо энэ Монгол хөөхөд өөрийнхөө орны тухай физик газар зүгээр үздэг юм ганцхан цаг, 8 дугаар ангидаа нийгэм мэдээсийн газар зүг ганцхан цаг, 9-р ангид бол дэлхийн улс орнууд. Одоо ялангуяа глобалчлалын эрин үе. Энэ улс орнуудын саядын харилцан ойлголцсон жил гэж зарсан 2016 оны ийм хичээлийг бол ганцхан цаг үзээд ингэж байна. Тэгэхээр Монголын боловсролын хуйдар бол 9-р анги төгсөөл дунд боловсрол заавал одоо нэг compulsory education нь дуусж байгаа шүү дээ. 10 11-р анги бол тэр хамаагүй. Гэтэл ерөнхий боловсрол авч гарч байгаа Монгол хүн өөрийнхөө орны тухай 7 хоног ганцхан цаг үзэх төдийгээр хязгаарлагдаж байна. Саяын ихтгэл дээр гарч байгаа тэр олон одоо ургам бол тэр энэ усны асуудал мастууд чи үзэхгүй их сайн тань 3 айсаа тоогддаг тэгээ гүйцээ өөр юм байхгүй. За гэтэл энэ дэр энэ 220 гэсэн тушаал байгаа сайдын 2015 оны. За энэ тушаалдаар ингээ гарахад 6-д байхгүй 7 8-аас 35 35 цаг. Гэтэл физик, хим, биологи болохоор зэрэг 7. За тэгэхээр эндээс болохоор зэрэг бид нар аль энэ одоо хичээлүүдийн аль нь нөгөө ногоон хөгжлийн чи асуудлуудыг хүнддэг хичээл юм бэ? Аль нь тэр тогтвортой хөгжлийн чи хүнддэг? Аль нь одоо энэ өмнөх илтгэлүүдээр гараад байгаа тэр ус урам бол энэ тэр гэсэн хичээлүүд чинь энэ дэр адны нүсл юм бэ? Физикээр одоо усны хомсдолд усны тархалт нөгөө мөслөг зүсдэг гэж ярих уу? Даваа доктороо. Химиэр ярих уу? Математикаар ярих уу? Математикаар болохоор зэрэг бас нэг бодлого гарсан байгаа. Сонгуулийн өмнөх өдөр 6 сарын 27-нд сонгуулийн 28 сонгууль явагдлаа тий. За 27-ны энэ тушаалаар авахар зэрэг
UABC-ийн Ахтангийн сургалтын талаар баримтлах бодлого гэж ингэж гарсан, өөрчлөлт гэж гарсан байна. Тэгэхээр би энийг бодлого гэж хэлдэг гэж байна л да. За энэ бодлогын хувьд юу гэж гарсан бэ? Хэм бол энэ сургалтын төлөвлөгөөг шинжилсэн батлах тухай бодлого 6 сарын 27-нд гарсан. За энэ зүйл байна. Энд дээр бол Ахтангийн талаар баримтлах бодлогыг гаргаж сургалтын төлөвлөгөө гаргасан. Сургалтын төлөвлөгөө гэдэг нь ямар хичээлийг хэддгээр ингэж хідэн цаг үзэх вэ гэдэг төлөвлөгөө шүү дээ. За гэтэл энэ 2 сарын дараа хүчинг болж. За 2 сарын дараа хүчинг болоо 9 сарын 5-нд 10 дугаар ангийнхыг хойшт болсон. 11 сард болохоор зэрэг дахиад 103 гэсэн юм сургалтын төлөвлөгөө батсан байна. За ингээд энэ гаргаад исэн төлөвлөгөөнүүдийн дагуу мэдээж явах нь мэдээж тэгэхээр мисүүт буюу мэрэгжил сургалтын үйлдвэрлэлийн төвийнхэн яаж явж байна гэх юм бол нөгөө газар зүйч байхгүй үү? 18 цаг. А нөгөө төлөвлөлт нь болохоор зэрэг 50-60 цаг. Нөгөө одоо мэрэгжлийн боловсрол хуучнаар бол тэмс шүү дээ тийм. А энэ болохоор зэрэг газар зүйчд ингэж багсч. Энэ багсч байгаа явдал энэ хүмүүсийн буруу ш нөгөө бодлогоо дахаас өөр арга байхгүй гэж ингэж хэлж байна. За гэсэн олон улсын хэмжээнд ямар вэ? Заавал судлах хичээл гэдэг. А цөм хөтөлбөрөөр болохоор зэрэг заавал судлах, сонгон судлах гэж хэрэлсэн байхгүй 10 дугаар ингээс дээшээг. За энэ дээр ингээд үсгэр зэрэг одоо нийгэм ухаан түүх их цагаар үздэг гэдэг нь харагч. За дараа Окей. За энэ бас нэг судалгаа байгаа. Энэ одоо боловсролын хүрээлэнгийн захирал болсон ихтгэл докторын хийсэн судалгаа. За ингээд ихтэл ингээд үзсэн чинь нөгөө байгаль ухаан гэдэг нь болохоор зэрэг манад ийм их дэлхийн байсан. За ийм байна. Манад арай хэтэрхий нөгөө физик химийн давуу галж байна. Одоо болио гэд ингэснээр дараагаар дахиад сайжруулсан. А тэгээ сүйд нь ийм болгосон. Ийм болгохдоо бас энэ жоохон том гарч байгаа учраас байгаль ухаан манад дэлхийн жишгээс илүү явж байгаа. Байгаль ухаан гэдэг нь нөгөө хийн физик хэлээд байгаа шүү дээ. За ингэвэл би яагаад энэ дээр хийн физиктэй болоод би барьцах гээг юм аа? Гол нь ерөнхийдөө эдгээрийн аль нь нөгөө ногоон хөвжд, аль нь нөгөө тогтвортой хөвжд, аль нь бидний одоо нөгөө Монгол тулгамдаа байгаа асуудлыг асуудал хэрэгтэй юм бэ? Аль нь одоо тэр суурийг олох юм бэ гэдэг рүү л анхаарал хандуулсан гэж байна. Түүс би тэр яам маам одоо илүү муулах гээг үү. За энд одоо уур амьсгалын өөрчлөлт гэдэг одоо энэ тулгын асуудал байна. Ийм байна. Ийм байна. За энэ болохоор зэрэг нөгөө улам цэс зам заншил шүү дээ. Энэ одоо би ахуулсан Монгол хүн шүү дээ. Монгол малчин. Энэ бол хятад бол биш, комбинза өмссөн. За одоо ийм болсон. Бүгдээр ингэж харж байгаа. Тэгэхээр эдгэрийг чинь ийм болоод энэ их олон тулгын асуудал болоод байхад энд одоо нөлөөтэй хичээл ямар байна вэ гэдэг. За энэ бол олон улсын газар зүйн боловсролын хаарти гэж байгаа. За олон улсын газар зүйн боловсролын хаарти дээр үнсэж энэ схемийг гаргалаа. За энэ дээр болохоор зэрэг асуудал суурьсан сорилт гэхээр нөгөө л одоо байгалийн гамшиг, дулаард нөгөө энерги хавсал, хотчлог, гендер шашин, эдийн засаг, тогтвортой хөгжил гэдгээр бүгдээрээ тэр чигээрээ нөгөө асуудлууд маань өнөөгийн тулгамдаад байгаа дэлхийн нийтийн асуудлууд бол энэ бол газар зүйн хичээлээр суддагддаг асуудлууд байна гэдгийг олон улсын хаартад үндэссэн байна. За дараа нь та нар тогтвортой хөгжлийн зорилт 2030-ыг мэдчихэе. За тогтвортой хөгжлийн зорилт 2030 дээр оноос энэ сэдвүүдийг ингээд харахаар зэрэг улаан нас улаалгасан нь болохоор зэрэг яг одоо газар зүйн сургалтын агуулгад багтсан сэдвүүд. За энэ дээр хотчлтын тухай физикээр заахгүй уур амьсгалын өөрчлөлтийн тухай бол би одоо задгуул авах гэж очив. Математикаар заахгүй газрын дараатад энэ усны экосистем, намхарх газар, хог хаягдал, хот суурин энийг чинь ямар хичээлээр заад юм бэ? Ямар хичээлээр Монгол хүн одоо ингээд суур боловсрол олж авд юм бэ гэх юм бол энэ бол газар зүгээр гэж ингэж хэлэх юм. За тэгэхээр зэрэг энэ дээр тогтвортой хөгжлийн зорилтыг хэрвээ биелүүлэх гэвэл тогтвортой хөгжлийн үзэл баримт гэсэн бодлого хэрвээ хэрэгжүүлэх юм бол энэнд нэмэр оруулдаг, энэ боловсролыг олгодог, энэний ерөнхий ойлголтыг өгдөг хичээлийг бодлогын хувьд дэмжих юм бол энэ бол боловсрол ногоон болно гэсэн ийм санаа. За одоо ингээд ерөнхий боловсролын одоо ажил эрхлэгч яад юм? Малчин хүн тэнгэр ямар байх вэ гэдээ одоо энэ айлын барометр би өөрөө авсан зураг багхгүй юу? За жолооч бол хаагур явдсан болоо, хэдэн километр явдсан болоо. За хол явлаа гэхэд ямар усд очсон бол энэ хот чинь хаа байдсан болоо, би юу өмсөж явдсан бilé. Барилгын инженер бол эхлээд нэг газраа хардсан байгаа байлгүй дээ, тий? Хөрсөн ямар эдэн цэвдэгтэй болоо гэд. За дараа нь нийт айл өрхийн одоо дотор сахилгаанд төлөөстэй гэд ийм олон хувь тахад барометртэй өрх болоод нэдэд олон байгаа байх гэж бодож байна та. За тэгэхээр зэрэг малчид цагаагаар мэдээ хаанаас авж байна?
арай даваас авч ийн зэдэсээс авч ийн барометраас авч ийн энэ айд бол гэрлээ ханаас авч ийн гэдэг ингээд зэрэг энэний цаана бол газар зүүн агуулга газар зүүдэр заасан агаарын даралт одоо ихсгэр цаг агаар сайжирдэ юма гэдэг ойлголт тэр нөгөө мянгат малчинд орж ирэх хэрэгтэй гэж би хэлчихэж байна та. За энэ асуудлуудыг аль хичээлээр үздэг юм бэ? Математикаар үздэг юм уу? Физикаар үздэг юм уу? Химиэр үздэг юм уу? Дуу хөгжмөр үздэг юм уу? Энэ асуудал зөвжил мөлжтэй чинь. За энэний санууд газар дээр зогсож байна. Энэ санаа болохоор зэрэг одоо уур амьсгалын өөрчлөлтийн боловсрол гэдгийн их суурийг бол газар зүйтэй холбохоос өөр аргагүй очиж байгаа юм. За энэ зургийг яаж ашигладаг юм бэ? Аль хичээлээр ашигладаг юм бэ? Эрчим хүчний одоо нөгөө нөөц эрчим хүчний нөөц нарны гээгүүлэх хугацаа энэ сэргээгт эрчим хүчний үндсэн хөтөлбөр дээрээс авсан тоо баримтууд. За энэнийг хийж байгаа хүн энэ боловсролын одоо анхан шатны суурийг ямар хичээлээр авд юм бэ гэдг нь бас харагдаж байна. Асуудал болж байна тий. За дараа нь энэ байна. За бид нар ахлах ангийн сургалтын хөтөлбөр дээр бас газар зүйн цагийн ганцхан цаг болохоор зэрэг энэ зургийг үзүүлж байгаа. За энэ газар зүй гэдэг чинь энэ шүү. Түүнээс ш одоо дээр хүмүүсийн ойлгодогор ганцхан энэ тент ийм ус орн байдаг, алтан нуруу тент байдаг гэдгийг заадаг хичээл биш шүү гэж үзүүлж хагаад тэгээд нэг арай хэч нэг 2 цаг болгосон байгаа. За энэс сэргийлэхин тулд яг хэвчээн геологийн тогтцыг ойлгох хэрэгтэй. Газар дорх усны нөөц, усны бохирдол, ус давхар, ус хөрсний ус гэсэн энэ газар зүйн ойлголттой хүн бол яагаад энэ жорлонгийн доор ходог барихгүй байгаа юм. За ийм учраас би газар зүүн одоо энэ байдаг энэ ойлголтуудыг хаанаас авдаг вэ гэхдээ зэрэг газар зүгээс авдаг гэж хэлж байна л да. За дараа нь саяах бол одоо гэр хороолол юм уу ядуу төвшин гэж бодъё тий. За энэ бол баян төвшин. За энд байгаа одоо нэг компани захирч юм уу одоо нэг баян хүн болов хэрвээ одоо газар зүгээр ойлгодог үндсэн ойлголт авсан бол бензин колонкийн доошоо надуу явсан усны одоо газар дарах усны урсгалтай газар бол ягаад ч одоо хутгаа ухаж эндээс усаа аваа суухгүй. Энд ингээд шүүрсэн усыг аваад одоо бензинтай усуугаад гэрээсээ хутг хоожуулаад байхгүй байхгүй юу. А энэ санаа юунд нөлөөлөх вэ зэрэг энэ санаа нөгөө аюу зүгөө байд энэ санаа одоо нөгөө эрүүл мэндэд нөлөөлөд ингэж явдаг болохоор зэрэг энэ бол ягаад ч доктортой хөвжл ногоон хөвжл гэдэгтэй холбоотой юм а гэж ингэж ойлгож. За энэ байна. За энийг та нар мэдж байгаа бодвол энэ туулгарын голын татуунд барьсан амралтын газар энэ амралтын газрын одоо эзэн болвол физикийн ухааны доктор хүн байгаа хаан Джеймс гэдэг амралтын газар тийм. За энэ 7 сарын 29-нд ийм болсон гинэ. Бүгд өөр усан давтцсан. А харин ч үер баг болсон байна. Үер их болох юм бол энэ бүгд өөр давт орно шүү дээ тийм. За тэгэхээр зэрэг голын татам гэдэг чинь яг ийм юм хэлдэй шүү. Энэ татмын өндөр ийм юм шүү гэдэг энэ зураг бол дун сургуулийн газар зүйн номдор гэдэг. Төс өөр номдор байдаггүй. За тийм болохоор тэр физикийн хүн татамд барьсан байх. Би хэрвээ намайг голын татам тийм том амралтын газар байгуул гэд мөнгө өгд би ягаад ч барихгүй. Та нарт барихгүй байх гэж бодож байна тийм. За тэгэхээр зэрэг физик гэдэг чинь ийм байна, газар зүй гэдэг чинь ийм байна. Тэгэхээр энэнийг одоо яах вэ гэдэг үнэн санаа гарчаа гэж хэлэх гээд байгаа шүү дээ. Та нар бол очиж үтсэн байл би очиж үзээгүй газар юм билээ. Нэрийг хэлээд явах тийм. За энэ усыг ямар салбар хамгийн их зарсууж байгаа нэгтэй зэрэг хөдөөч хон салбар байгаа. А манайхан болохоор зэрэг ганцхан оюу талгаа гэж чичлээд байгаа шүү дээ. А тэгтэл яг үнний юм уу үгүй юм уу бүү мэд. Тэгээ дээрэс нь болохоор зэрэг нөгөө сэлин бүрний хаан гэсэн чинь Путин болохгүй гэлээ. Нагад одоо сошиал юугаар явж байгаа шүү дээ. А гэтэл манайхаас гадагшаа урсдаг гол байгаль нуурыг яг богтлоо гэдэг газар зөө үднэс сэтгэхгүй хүмүүс бол зүгээр л одоо тэр мө Путин юу юм бэ гэсэн маягтай зүгээр нэг тийм сенсац үүсгэсэн. Тэгэхээр тэн дээр бол газар зөө боловсрол хүмүүс аяг юм уу байгаа гэдэг нь тэндээс харагдж байгаа байхгүй юу. За дараа нь энэ дам зарцуулах гэсэн virtual water гэдгийг бид нэр ингэж орчуулсан дунд сургуулийн газар зөө номдор энэ ойлголт орж ирсэн байгаа. За та нар ер нь газар зөө сургалчийг үзсэн байх юм үзээгүй юм уу бисаа мэдэхгүй байна л да. За энд А 14-15-нд ЮНЕСКОс том судалгаа хийсэн. Дунд сургуулиудын сурах хүчийг одоо сургуулийн төлөвлөгөөнд доктортой хүлээлийн асуудлууд яаж туссан байд юм бэ гэдэг судалгаагаар газар зүйн хүчид бол хамгийн их туссан байд юма гэдгийг гаргасан. А тэрийг гаргасан мөртлөөс нөгөө бодлогодо тусдаггүй нь бол санаа бас нэг. За энэ болохоор зэрэг дунд сургуулийн одоо 12 дугаар ингээд сурах хүч байна. А судалгааны арга нөгөө GIS мессеж тэгээд тулгуурсан асуудлууд уурамс төрчөд хөрс мөрс байгаль орчны нийгэм хоёрын холбоо харилцаа байгаль нөөцийн менежмент эрдэс соёлын ОН менежмент энэ усны менежмент гэдэг одоо саяын тэр даваа докторын ярьдаг нөгөө усны нөөцийн нэгсэн менежмент тэдний бүгдийг 12 дугаар ингэж үздэг байхгүй. А гэтэл гүсөө төгсөөд нөгөө ганцхан цаг үзээд явчихар чи энэний талаар ямарч ойлголтгүй төгсдөг тийм Монгол иргэн гараад тийм Монгол инженер гараад тийм Монгол одоо физикийн доктор болоод голын татамд одоо амралтын газар байгуулах юм байна. За энэ дээр болохоор зэрэг нөгөө саард бас хөх бас одоо энд би юу дунд сургуулийн номдор гарсан юмнуудыг энэ дээр харуулж байна л да. За жишээлх юм бол энэ зөвхөн дунд сургуулийн 10 12 дугаар ангийн сурах хүчтэй байдаг зургуудыг харуулж байгаа.
одоо нэг экологийн бүр чинь яадын, бичлэрийн менежмент чинь яадын, агаарын бор чинь яаж хүний эрүүл мэндэд нөлөөлдөй, байгалийн геологийн тогтолц нэг олборлт ямар байдгийг гэдгийг бол ганцхан үздэг хичээл нь Монголд бол газар зүйн хичээл байгаа юм. За тэгэхээр энэ одоо бодлого ногоо мөн үгс асууд тавьж байна. За дээрэс нь болохоор зэрэг сургалтын газар зүйн зураг, нэргүй зураг гэдэг юм бол байх. Тийм одоо юмар хичээлдэг газар зүйн сургалт бол ганцхан Монголд л явагдаж байна. За энэ бол 1987 онд гарсан. Тэгэхээр та нар болохоор зэрэг Эдмонс гараад байгаа дэлхийн алс малцсан дээр алс гарч байгаа штэ гэж хэлж болох юм. А тэр алсууд болохоор зэрэг сургалтын зорилтын алс бол биш. Сургалтын зорилтын алс сэгэл бийнд ярьж байгаа байхгүй юу? Ийм юм бол байхгүй. Голобс гэдэг юмыг бол ерөөсө Монгол хөөхөд үцэхгүйгээр дунд сургалт төгсөж байгаа. За химжилтийн багажууд магжууд гэж ерөөсө байхгүй. За одоо А гэтэл химжилтийн багажуудтай болохоор зэрэг хүүхдэд ийм юм хийж байна. Энэ бол Төмөн цогтын Сотор аймгийн Төмөн цогтын одоо сургуулиудад хийж байгаа юм энэ дээр гарч байгаа юм. Суулж байна. За одоохон. За зайхэр зэрэг одоо хүмүүс бол ганцхан хаана юу аа заадаг хичээлээд ингэдэг. Хембрижийн хөтөлбөр гэж юм байгаа. Хембрижийн хөтөлбөрт газар зөө ороагүй гэдэг. А гэтэл газар зөө одоо орсон гэдэг нь болохоор зэрэг энэ дээр харагдаж байна. А тэгэхээр зэрэг энийг мэддэгч байсан мэдхийг хүсдэггүй юм эндээс харагдаж байгаа. За гэтэл нөгөө актер одоо магтаад байдаг Хембрижийн хөтөлбөр чинь Монголыг юу гэж сургууль олон улсын сургуулиудад хичээлж байгаа Хембриж энэ номон дор Монголыг ингэсэн байна. Азийн хамгийн ядуу орн хотгоос Улаанбаатарын ядуурд энэ байна. За энэ хот төлж ингэж ин одоо тэр алтан бус хөдөлмөр ингэж цөлжж ингэж машин унж өгч ин иймэрхүү юмнуудыг нөгөө Хембрижийн номчин тавьчаа 160 орн газар зүйн хүчтэйгээр Монголыг ингэж гайхаад ийм ертөнцийн адгийн орн юм байна гэдээ ингээд үзээ сууж. За тэгэхээр энэ газар зүйн хүчтэйгийн цаг багсаас болоод хүмүүс бас маш тайг болж байгаа багш нарын одоо ажиллах залуучуудын нас юм. За дээрэс нь ахаар зэрэг эсвэлчтийн тоос өөрчлөв. За эдгээр бол бүгдээрээ нөгөө бодлогын одоо алдаатай бодлогын одоо дэмждэг байхгүй бас болж байгаа. За ингээд дүгнэлт нь юу юм гэхдээ зэрэг бодлогын бодлогыг яаж ногоорох вэ гэх юм бол нам ус төрөөс хамааралгүй болмоор байна. За тэр Монголын усыг харгалзмаар байна. Түүнээс ш одоо энд байдаг нэг арлын орон болсон Япон, арлын орон болдог Англи, арлын орон болдог Сингапур гэдэг тэгдэг гимээргүй байна. Тэр орнууд бол хоцотсон орнууд, тэр орнууд болохоор зэрэг үйлдвэрсэн орнууд, а Монгол бол тийм биш учраас энэний таарсан бодлого одоо явуулмаар байна гэсэн үг. За дараа нь нэг тогтвортой болмоор байна. Ойр ойрхон өрчлөгдөд ганц ганц сарын зайтай өрчлөгдөж байх ш. За дараа нь тогтвортой ногоон хөвжөлт хүрдэг, мэдлэг ойлгох чадварыг дэмждэг энэ газар зүйн хүчлийн сангийг дэмжмээр байна. За нэг одоо дэмжих байгаагийн жишээ болохоор зэрэг олон улсын газар зүйн олимпиадад газар зүйн Монгол хүүхэд мөнгөн медаль аваад тахад ганцхан газар зүйн олимпиадад яамнаас мөнгө гаргадаггүй. А бусад олимпиадад болохоор мөнгө гаргадаг. За эндээс болохоор зэрэг тэр ногоон хөвжлийг санаатаагаар дэмжиж байна уу? Санаатаагаар дэмжихгүй байна уу? Санамсаргүйгээр дэмжихгүй байна уу гэдэг асуудал болж байгаа маа. Баярлалаа.